зарчсан намынхны зүгээс буруу ойлгоод байгаа шиг байна. Хоршоо хэлбэрийг одоо хүчээр нэгдэлжүүлэх хөдөлгөөн болгож гин гэдэг ийм ойлголтыг бас аваад байгаа шүү. Тэгэхээр хүнийг хүчээр хөдөлмөр эрхлүүлэх, хүнийг хүчээр зээл өгөх, хүчээр хоршиж нэгтгэх гэдэг ойлголт энэ 21-р зуунд энэ арчилсан нийгэмд бол байхгүй. А тэгэхээр иргэд маань, аж ахуй нэгжүүд маань өөрсдөө эдийн засгийнхаа сонирхол, эдийн засгийн хөшүүрэг боломжн дээрээ тулгуурлаад анхан шатны үйлдвэрлэл эрхлэх тэр боломжийг нь бий болгож өгөх нь өнөөдөр засгийн газрын үүрэг. Тэр ч утгаараа малчид бол энэ асуудалд ихээхэн дуртай хандаж байна. Үндсэндээ одоо энэ саяны хэвлэлийн урал хийсэн залуучууд нэгдүгээр хөдөө явж үзэх хэрэгтэй, амьдралтай танилцах хэрэгтэй байна. Ямар малчин өнөөдрийнхөө байгаа байдлаар амьдрия гэж хүсэж байгааг өөрсдөө очиж тодруулах хэрэгтэй. Ямар малчид маань амжиргаагаа дэвшлүүлж малаасаа авдаг нэмээ өртгөө сайжруулъя гэж одоо бодож байгааг одоо эдгээр хүмүүс өөрсдөө очиод газар дээрээс нь харах хэрэгтэй. Яагаад ингэж хэлж ийнү гэхээр малчтад олгогддог арилжааны банкны зээл жилийн 20-24% хүүтэй. Нэгсэндээ сарын 2% хүүтэй мөнгөөр малчид маань амьдарч байна. Улаанбаатар хотод 2% хүүтэй мөнгө банк ус санхүүгийн байгууллагад л байгаа. Тэ мэ? Малчтад тийм боломж алга. Тэгэхээр энэ жилийн 6% хүүтэй буюу сарын 0.5% хүүтэй хөрөнгө оруулалтын боломжийг малчтад өгснөөр малчид маань өөрсдөө үйлдвэрлэл эрхлэх боломжийг бий болгож байгаа. Малчтад мал маллах аргыг бол мэдээж төр заахгүй, бийж заахгүй, ган төмөр даргач заахгүй. Харин энэ мал маллах ухаан нь байгаад эдийн засгийнх нь боломж болохгүй байгаа бол засгийн газрын зүгээс эдийн засгийнх нь боломжийг олгож өгч гинөө. Нэг эсэндөө тулах цаг өгвөл дэлхийн бөмбөрцгийг эргүүлье гэдэгтэй адил малчтдаа эдийн засгийнх нь боломжийг эрхчлөөг нь олгох энэ алхам руу засгийн газар орсон юм а гэдгийг хэлмээр байна.